Салат хийх гэж байгаа. Ургацын салат хийнэ. Like, subscribe дараарай. Тэгээд Исрүү аймар дуртай. Ааха. Тэгээд бас нэг юм зайрмаг жигнэгийн сандвич. Энэ хоёр юмнууд яг одоо TikTok дээр аймар алдартай болж байгаа. Тэгэхээр эхлээд энэ огурцын салатаа хийцгээе. Тэгээд Хар даа энэ аль хэдийн хэрчсэн, манай ээж хэрчсэн, яагаад гэвэл ингээ хутга аймар аюултай. Бажи бажи. Нар даа аймар гоё хэрчсэн байгаа. Энэ тасрахгүй. За, одоо яаж хийхийг анхааралтай хараарай, яагаад гэвэл та нар бас хийж болно. Эхлээд цуу хийнэ. Би хиймээ. Цуу хийнэ. All of them. Just like do this. Го го го. За. За. Одоо дараа нь энэ vinegar vinegar хийнэ. Энийг аймар жоохон хийгээрэй. Яагаад гэвэл энэ бүр аймар гашуун. Тэгэхээр бүр аймар ихийг битгий хийгээрэй. Бүгдийг нь хийгвэл яг уу. За. Бүр за жоохон. Дон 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 дон. За. Энэ sesame. За, одоо sesame seed тэрний тос. Би онгол аймар жоохон хийж за. Би болсон гэхээр чи болоорой. Тэр сая vinegar бүр аймар их хийчлээ. Биш, ингэж сэгсэр. Аа би. За, би болно гэхээр чи болоорой. Snakes snakes. За, болно болно болно. За, тэгээд дараа нь cheese. Cheese, энэ чинь cheese биш. Энэ сармисыг хийн. За, чи хийгээрэй. Хийгээрэй. Sesame seed-ийг Би болохоор энэ сарманыг сармисыг за аа нүдэн дээр байлгана. Чи. Яа. За, хийгээрэй. За, одоо болчлоо. Now we're gonna do the mix mix make. Аймар амархан ингээд аймар хурдан. Би. Shake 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 shake. За, болчлоо. Би Оо, за бэж. Энийгээр зооно. За, энэ яаж зоох вэ? Impossible. За, аймар хэцүү юм байна. Йоо, гар аймар заваан болж шүү. Болчлоо. Таран зоочлоо. Одоо туршиж үзье. За, cheers. Би тий гоожин. Нэг гараа. Мм. Аймар гоё. Мм. Энийг заавал туршиж үзээрэй. Аймар гоё юм байна. Оо, аймар гоё. Мм. Та нар туршиж үзэх хэрэгтэй юм байна. TikTok дээр хүмүүс идэж үзэж байхыг хараад бараг нэг гоё биш билгүү дээ гэсэн чинь аймар метра аймар гоё байсан байж гин. Тэгээ хүмүүс зарим нь халуун ногоотой иддэг. Гэхдээ халуун ногоогүй ч бас аймар гоё юм байна. За, 10-аас одоо ногж байна. 10-аас 10. Би 10-аас 4. Би огурцынд аймар дуртай. Энэ салатыг бас цөөвөнтэй хамт холж идвэл аймар гоё болно. Та нар туршиж үзээрэй, яагаад гэвэл аймар гоё амттай юм байна. За, одоо ice cream cookie хийе. Зарим жигнэгээ. За. Тараа! Зайрмагаа гаргачихсан. Майдрын заримны төрөл ийм карамел баха. За. Чиний болохоор chocolate. Үгүй. Минийх coffee. Coffee bro. Энэ кофений төрөл миний хамгийн дуртай. You like ballerina cappuccino? I'm gonna get the red one because my side is red. Тэгэхээр энэ жигнэгээ гоожгоод. Stop trying to be tall. За. Мэдрийн. Мэдрийн. Энэ энэний дунд нь ингээд зайрмаг байна. Тэгээ бас тэгсэн sprinkles. Аха. Эхлээд зайрмагаа Зайрмагаа ингээд карате гэдэг штэ. Каратегийн маягаар ингээд засан заа юу. 1 2 3. Хугалаа. Одоо яах вэ гэхлээр Mine cannot. энэ одоо ийм зайрмагаа ингээд гаргаад. No. Нэг одоо чинийх бүр аймар болчихлоо шүү дээ. I'm a big big fan. За. Одоо яах вэ гэхлээр эндээ ийм sprinkle ингээд энэ аяг нь асгана. Энийгээ ингээд өнхрүүлнэ. За, нэг нэг. Хайлаад байна. Хар даа. За. За чи бүр аймар том юутайгаа. Том юм чинь энэ том. Аа. Мэдэх. I'm so lucky that I have bigger ones. За. Би чи үгүй. Йоо, тусаад байна, хөдлөө. Туршъя. За, cheers. За, cheers. Bro, what the? За. Мм. Энэ халбагаар тэгэхгүй бол аймар чихэртэй байна. Аймар гоё юм байна. Яг жигнэмэг, тэгээ займаг бүр аймар гоё. Аа. Аймар гоё амттай юм байна. 10-аас 10. 10-аас Би болохоор 10-аас 10-аас 20. 10-аас 10. Биш, 10-аас 10 мянга. Аймар гоё. Би болохоор 10-аас 8. 8-нд болохоор ингээд 10-аас 6. Яг 6-нд болохоор чихэртэй. Том хазах юм бол ингээ. Энэ ice cream cookie биш үү? Огурцны салаанаас хийхэд илүү амархан. Зүгээр жигмэг займаг тэгээ болоо. Энийг яаж хийсэн бэ? Яагаад хийсэн бэ гэхлээр зүгээр ингээд шимтгээд хийсэн. Энэ бүр албагүй бараг хийхгүй байсан ч болно. Зүгээр зайрмаг тэгээ жигмэг аймар амархан. Зөвхөн 3 3 юм хийнэ. Бараг 2. Cookie тэгээ зайрмаг хийгээд тэгээ бас тэгсэн sprinkle. Sprinkle хийхгүй байж болно. Тийм. Энэ аймар гоё байлаа энэ ice cream. За, мэд нүргэцгийн салат гоё байсан уу эсвэл тэр ice cream cookie нь гоё байсан уу? Cucumber. За, би амсаад үзье да. Cucumber. Cucumber гоё. Миний бодлоор бол чихэрлэг юм хүсвэл ice cream cookie жишээндээ зайрмаг аймар хоол шиг юм, хоол шиг давстай юм хүсвэл энэ cucumber salad хоёулаа надад бол аймар гоё. Зүгээр сахартай юм хүсэж гинүү, давс мавстай хоол шиг юм хүсэж гинүү гэдгээсээ л шалтгаална. Би болохоор cucumber. За, яагаад? Яагаад? Яагаад гэвэл энэ аймар гоё. Яагаад энэ зарим хүний биш биш? Яагаад гэвэл энэ ингээд чихэртэй. Бидний бичлэгийг үзсэн баярлалаа. Тэгээд аймар гоё байсан. Аха, аймар гоё амттай. Аа, тэгээд би болохоор анх удаа хийгээд байсан. Йоо, згсэлээ. Аа, анх удаа хийсэн. Тэгээ хоёулаа аймар гоё амттай байсан. Баяртай!.